За, ингээд бүх хамтлагийн тамирчин бүх дуучин баяр сайхан тоглолтоо гараад ирлээ. Уг нь хожино гэсэн 100% итгэлтэй гарсан. Яава юу болсон Нэг бэ? онооны зөрүүтэй ажигчлаа. Юун дээр алдаа? Аа, жоохон хамгаалтан дээр хэтэрхий их айлыг шидүүлээд оноо алдчихлаа. Бусдаар оноо. Гэхдээ одоо оноо тоолох чинь. Одоо гоё оноогоо аваад явчихлаа гоё. За. За, эхний тоглолтоо хийгээ гараад ирлээ. Уг хожино гэж 100% итгэлтэй орсон. Харин. Юун дээр алдаа? Аа, нэг алдсан юм байхгүй тий. Тэгээ тийм. Сая хамгаалтан дээр жоохон залхуу ажиллажлаа би. Тэгээ нөө сүүлийн 3 минутаас эхлээд ерөнхийдөө ажиллаж эхлэе гэсэн төлөвлөгөөтэй ерөнхийдөө орж айлыг ядраая гэж манай багийнхаа ярилцсан. Тэгээд тэр төлөвлөгөөнийхөө дагуу явж байгаад би аягүй их нөгөө айлын багийн хүмүүсийг сул гаргаж шидүүлээд нөгөө хоёрыгоо хэтэрхий их бараг ядраагаад жоохон тактик дутчлаа. Нэг онооны зөрүүтэй л хожигдчихлоо одоо. Тэгээ уул нь хожино гэж мянга хичээгээд дийлсэнгүй сайн байна бас эсрэг баг юм. За, дараа дараагийн багуудаа хожоорой. Баярлалаа. Дараа дараагийн багуудаа хожино. Тэгээд бусад багуудаа амжилт хүсье. За. За. За, сая бас тоглоо гараад ирлээ. Ерөнхийдөө бас юун дээр бас алдваа. Уг хожиход бол танай баг хамгийн илүү баг л байна. За, энэ дунд бүх баг бол амархан байна. Бүх баг бол одоо аймар хичээсэн бүх баг байна. Тэгээд юу яалаа? Энэ бас хэцүү юм байна уу? Алъя гэж бодоо. Тэгээд хожигдчихлаа шүү. Тэгээ ямар ч байсан маш сайн хамгаалах юм байна. Ер нь бол 3 эсрэг 3 чинь бараг талбай тэ бүтэн талбайгаас илүү ядраатай юм байна. Тэгэхээр яг тоочны ингээд сайн тэсвэр тэвчээртэй юм бараг 3 эсрэг 3 дээр явдаг юм шүү. Би бол тэгэж ойлголоо. Яг ингэж одоо дүрэм мүрэм цагтаа өмнө тоглож байгаагүй. Байрныхаа гадаа л одоо юу гэдэг самбар доор тэ оруулсан бөмбөг нь гаргаад тэгээ зураасны 3-аас 2 оноо, дундаас 1 оноо гэж тоглоод яг төмөр занд байрандаа тэгж тоглож ирсэн болохоос биш яг орчин үеийн дэлхийн стандартаар одоо яг энэ 3 эсрэг 3-ыг ингэж зааланд тоглож үзлээ. Гоё мэдрэмж авч байна. Тэгээ бүх юм дүрмийн дагуу шүүгч мүүгчтэй үнэхээр nice. За, баярлалаа. За, ингээд Гэхдээ би нэг юм хэлмээр байна. Хэрвээ эдгээр ингээд тойргоор үзэх юм бол мануд учраа олсон. Одоо идэж ууна уулна. Тэ? Ер нь бол тийм шүү. Тэ. Ер нь учраа олчлоо шүү. Ер нь учиртай шүү. Тэ. За, ер нь бол тойргоор тоглоно л Аа доо. тэгвэл учраа олон. Тойргоор бол манайх бол одоо уучлаарай шинэ оны мэнд хүргэе гэж ороод байна. За, тэгээ багт нь амжилт. Амжилт, амжилт. За, ингээд 3x3 юм аа. Гурван охин баг буюу дөрвөн бэрх баг тоглож байна. Хоёр дахь тоглолтоо хийж байна. За, ингээд дурсамж хамтлагийн дуучин Тулгаа. За, Voice of Mongolia-гийн би хичээ тимийн шилдэг оролцогч Нямбо жүжигчин Мөрөн энэ бүрэлдэхүүнтэй дөрвөн бэрх баг тоглож байна. За, гурван охин багт маань болохоор за Жавхаа, Гансүх, Нямбо. За, тэгээ өнөөдрийн манай 3x3 тэмцээнтэй хамтарч ажиллаж байгаа 100% плюс ундаа болон Монголын шүүгчдийн холбооныхондоо баярлалаа. Хэвлэл дизайныг Үүс дизайн хамтран ажиллаж байна. Энэхүү сайхан бэлтгэл тоглолтыг зохион байгуулж байгаа Hello and Rigor заалныханд маш их баярлалаа. Чөлөө цагаараа ажлын хамт олноороо энэхүү гоё шинээр баригдсан зааланд бөөнөр ирж тоглоцгооё. Үнэхээр гоё цэвэрхэн заал байгаа шүү. За, ингээд манай кул багийн тоглогч Манай Нямбаяр байна. Билгүүн гэдэг нэг илгэн юм байсан. За, яагаад хожигдлоо баг гэдэг? Үгүй манай багт нэг Билгүүн гэдэг нэг илгэн юм. Нэг алдаагаа хоёр давтаад. Тэгээд хожигдлоо. Техникийн алдаагаар тоглогч нь нэг тоглогч нь сууц. Билгүүн гээд. Ер нь хожиж явж байгаа. Хожиж 13 7 болсон явсан биз дээ. Тий. Тэгээд нэг тоглогч надаас олж хожигдлоо. Ер нь гомдолтой байна. Анхны 3x3 хоёр техник авч хөөгдсөн тоглогч би байна. дээ.